За сайн байцгаана уу? Намайг Долгор сүрэн гэдэг. Аливаад чин сэтгэлээсээ тууштай хандхыг эрмэлздэг. За амьдралаа ер нь утга учиртай аз жаргалтай амьдрахыг зорддог. Хэн шинжээч нэгтлэн бодогч мэрэгчлээ. Ээж, эхнэр, охин тийм хүн байна. Би нэгдүгээрт нэг газар хэтэрхийх удаан зогсоод байгаа юм шиг. Дээр нь өөрийгөө тийм нэг олох шаардлага ер нь бол надад айгүй их байгааг мэдрээдсэн. Тийм учраас энэ сургалтыг бол сонгосон. Бага хүүхдээ гаргаад одоо ингээ 2 жил болох чинь. За тэгээ хүүхдээ төрүүлсний дараа бол тийм сэтгэл зүйн хувьд бол айгүй тогтургүй хүнд үеүүдийг туулсан. Тэгээ яг ингээд хямраад сэтгэл зүй ингээд тогтургүй хэцүү байгаа үед бол уянган агшийн сургалттай таарсан. Хөө сургалтанд суугаад эхний ээлжинд бол би энэ сургалтанд бол за сэтгэл зүй гэж ер нь юу юм бэ? Одоо өөрийгөө ойлгоно гэж байна. Тэгвэл тэр өөрийгөө яаж хэрхэн ойлгох юм бол гэсэн тийм сониуч зандаа хөтлөгдөөд ингээд орсон. Гэтэл ингээд ороод байж атал ингээд тис өөр зүйл бол намайг айгүй хугацсан л да. Энэ хямралаад ганцхан давах биш. Айгүй олон зүйлүүдийг бол шинээр нээсэн. Тэр нь юу вэ гэх юм бол энэ сургалтыг одоо жишээлбэл би ингээд 3 үгээр илэрхийлэх юм бол шинэлэг, тийм таатай тухтай. Дээр нь хамгийн чухал зүйл нь бол боломж гэдэг үгээр илэрхийлмээр санагдаж байна. За шинэлэг гэсний учир нь өмнө нь ингээд сургалтуудад сууж байхад сонсож байгаагүй сэтгэл зүйн сургалтуудад сууж байхад тийм сонсож байгаагүй зүйлүүд айгүйх байсан. Жишээлбэл анимус, архетип, индивидуац гэх жишээ. Тэр талаараа бол ингээд надад бол маш шинэлэг байсан. За тухтай гэсний шалтгаан гэвэл сургалтын маань одоо ингээд тийм арга техник нь айгүй тийм таатай, тухтай байсан. Зөвхөн видео хичээл үзээд авахгүй, сонсгоол, биеэр уулзалт, зүүм уулзалт ч гэдэг юм уу тийм бичгээр ажиллах ч гэдэг юм айгүй тийм сонирхолтой. Тэр нь ингээд маш тийм тухтай мэдрэмжийг төрүүлж сургалтаа ер нь дараагийн хичээл маань юу авах бол яах бол ч гэдэг юм уу тэр зүйлд айгүй хөтлөгдөж тухтай таатай байсан. Хичээлийн модуль болгон дээр ингээд өөр шин санаанууд ордог. Тухтай гэхээр ингээл нэг жишээлбэл зүйлтэй ажиллаж байгаа л гэл ингээл тийм уйдах гэдэг юм уу те айгу хэцүү санагдах ч юм уу. Би өмнө нь бол ер нь бол айгу олон сургалтуудад сууж исэн л да. Тэгээ энэ сургалт бол хамгийн тухтай шинэлэг байсан баггүй юу. Жишээлбэл ингээл цаасан дээр ингээд ажиллаж байхад ингээд шууд ингээд бэлэн одоо ингээд материалуудыг шууд өгдөг. Би тэрийг хэвлээл ингээд ажиллахад болдог. Тэр нь ингээд айгүй тухтай. Өмнө нь бол яа тий өөр сургалтуудад ингээд суулаа гэхэд чинь ямар нэг юм заавал ингээд нэг шаардлагатай болоод ирсэн. Заавал нэг юмыг бэлдэх. Тэг шаардлагагүйгээр за өнөөдөр ингээд хичээлээ үзлээ. Окей. Ийм ойлголоо. За одоо энийгээ тэгвэл хэдүүлээ хэрэгжүүлцгээе. Одоо жишээлбэл гимшлийн хичээл орлоо гэхэд гимшил гэдэг бол одоо ийм зүйл байт юм аа. Хүнийг дотроос нь ингэж өөрчилж яадаг, идчихэдэг ч гэдэг юм уу те. Өөр сургалтад бол гимшил бол за ийм байт юм нэг ойлгож. Тэгвэл гимшлээ тэгвэл хэрхэн даван туулах юм бэ гэдэг арга замыг зааж өгж байгаа нь аюу тийм тухтай байгаа байхгүй юу? Тэр гимшилтэйгээ ажиллалаа, гомдолтойгоо ажиллалаа, ингээд ажиллаад яваад хахаар тэрнээсээ чөлөөлөгдөж байгаа учраас аюу тийм тухтай байгаа гэсэн байхгүй юу? Тэгээд дараагийнхаа модулууд руу ингээд ороход аюу тийм таатай тухтай байсан. Би өмнө нь одоо хүсдэг, мөрөөддөг, удаан хугацаанд боддог. Тэгсэн мөртлөө ерөөсөө огтоосоо хэрэгжүүлдэггүй бодоол яваад идэг гэсэн зүйлүүдээ энэ сургалтанд ороод хэрэгжүүлж эхэлсэн. Нэгсэндээ өөрийгөө тийм илүү өнгөтэйгээр нээх боломжийг олгосон. Энэ сургалтанд суугаад яг надад юу саад болдсон бэ гэдгийг бол илүү их ойлгосон. Би бол өмнө нь бол тэ гаднаас айдаг бусдыг одоо намайг яг ингэхэд энэ болохгүй байна даа ч гэдэг юм уу те. Гэтэл би өөртөө саад байсан юм байна гэдэг зүйлийг бол энэ сургалтаас ойлгоод өөрийгөө нэгсэндээ хэрэгжүүлж өөрийнхөө хүслийнхээ төлөө яг тийм алхмыг хийгээд одоо нэгсэндээ аз жаргалтайгаар одоо тэр ажлаа хийж байгаа. Нягтлангаа хийдэг. Тэнгүүд би чи ингээд тис өөр одоо нэгсэн өөрийг хүсдгээсээ тис өөр хүн байгаад исэн байхгүй юу? Гэхдээ яг хуу тэрийгээ за би ямар тач хийх ёстой юм чин ингээд амьдралынхаа төлөө ер нь бол хийгээд явдаг байсан гэсэн. Ингээд дотроос маань нэг өөр хүсэж байгаа зүйл байдаг. Бусдад туслах юмсан тэр аягүй хүсэл эрмэлзэл аягүй ингээд дотроос маань ундраад байдаг гэсэн. За тэгээд хоёр дахь хүүхдээ гаргаад хүүхд маань 2 сартай байхад бол ер нь бол нэг юм ээжүүдэд зориулсан юм хийя гэсэн тийм одоо дотроос маань буцалж эхэлсэн гэх юм да. За тэгээд буцалж эхлээд нэгсдээ би бодоод баг хүүхд маань 2 нас хүрэж байгаа болохоор 2 жил бодчихсон гэсэн. Тэгээд ямар нэг юм алхам хийхгүй. За би хиймээр байна. Боломжтой бол би хиймээр байна гэд явдаг байснаа өөртөө өрх зам сургалтанд суугаад нэгсэндээ би өөрийнхөө тэр хүслийг хэрэгжүүлж эхэлсэн байхгүй алхам. Би надад боломж байхгүйш би боломж байгаа юм байна. Би хоошоо суугаад байгаа юм биш үү гэдэг юмыг олж харсан гэсэн үг байхгүй. Тэгээд тэндээсээ улбалаад дэвтэр хий. Эмэгтэйчүүдэд зориулсан ном дэвтрийн хослол хий. Тэр нь одоо хүүхдэд төрүүлээд 0-аас 3 настай хүүхдүүдэд ээжүүдэд зориулсан. Одоо нийгмээс тодорхой хугацаанд ингээд тусгаарлагддаг карьерийн хувьд зохисол
тий зогсдог. Тэгээд айгүй хямралтай байдаг, гормоны асар их өөрчлөлтөнд ордог. Гэтэл тэр хугацаа хэсэгхэн юм байна гэдгийг ерөөсөө бид нар анзаарахгүйгээр эргэн тойрныхоогоо зовоодог, өөрийгөө зовоодог тийм байсан байгаа даахгүй. Тэгэхээр тэгвэл тэр хүмүүст туслах юу яж болох юм бэ гэд бодож исэн чинь энэ санаа орж ирсэн. Тэгээд тэр санаагаа ингээд бодоод явж байгаад энэ сургалтанд суугаад за ингээд логотой олъё. Эмэгтэйчүүдэд тэг жишээлбэл одоо ингээд нууцаа задлах юм бол ээжүүдэд урам зориг өгдөг тийм дэвтэр номны ослбол аахгүй юу. Тэгээд Mom Inspiration гэдэг хоёр үгийг нийлүүлээд Mom Inspire гэдэг тийм нэртэй тийм дэвтэр гаргах гад ажилдаа ингээд орцсон явж байгаа аахгүй юу. Тийм. Одоо ингээд бодохоор нөгөө л нэг тийм мөрөөдсөн за боломж гарахаар магадгүй те би хүүхдээ 2 нас хүрэхээр цэцэрлэгт өгчөөд за одоо нэг өмнөх жиндээ очичоод ч гэдэм үү те за нэг юмыг ингээд нэг тэгштгэхийн ордонд төрсөн юм шиг те за тэрийгэл тэгсний дараа энийгээ ингэсний дараа гэж магадгүй тэгж хоош тавиад тэр шалтгаал хэлсээр л байх байсан байхал гэж бодож байна те. Хэлцээ хувьд бол ер нь айгүй тогтургүй байсан. Хүүшээ би эхнийхээ хүүхдтэр бол би ингээд нөгөө оюутан байхдаа төрсэн болохоор тийм сэтгэл зүйн хямралыг ер нь бол мэдрээгүй давцсан байгаа даа байхгүй. Хичээлдээс учраас оюутан хүүхдтэй хичээлдээ ингээд Google очиод тараал тэгэл даалгавраа хийгээд ингээд ийм байдлаар ингээд нөгөө тэр яг төрсний дараах тэр хямралын 2 жилиг бол ингээд нэгсэн ингээд баг ингээд үсэрсэн байгаа байхгүй. Тэгсэн чинь хоёр дахь хүүхдтэр болохоор яг ингээд гэртээ байгаа л тий өдөржингөө ингээд гэртээ байгаа л хүүхдтэйгээ хойлохноо байгаа л тэгэнгүүт хүүшээ эн чи одоо юу вэ гэл айгүй хямраал тэгээ яах ёстой вэ яах юм болоо тэгээд би өөрөө юу хүсэж байгаагаа ч мэдхээ байсан тийм байдалтаас орцсон байсан байхгүй юу тэрийгэ нэгсэндээ уянгаа агшийн сургалтанд суугаад даван тулаад ойлгоод тэгээд гол нь өөрийгөө тийш хэрэгжүүлж боломж гэж хэлж байгаа юм аа шалтгаан бол ерөөсөө өөрөө өөртөөгөө танилцаад юу хүсэж байгаагаа мэдээд тэр хүслийнхээ дагуу үйлдэл хийх тийм боломж олгосон сургалт болсон тий. За энэ сургалтаар бол одоо ойлгоод хүмүүст ингээ хуваалцмаар байгаа зүйл бол чи чаднаа, чамд маш их нөөц боломж байгаа гэдгийг ингээд хэлмээр байна. Хүн ер нь өөрийгөө дутуу үнэлж за би чадахгүй дээ, би яах вэ гэж айгүйх тийм зүйлээр дараад өөрийнхөө хүсэл зоригийг айгүйх тийм мохоогоо цааш нь дардаг юм шиг надад санагдсан. Харин энэ сургалтанд сууснараа бол би чадах юм байна штэ. Би хэрэгжүүлж болох юм байна. Би илүү ихийг хийж бас чадах юм байна. Би бусдад тусалж чадах юм байна гэдэг тийм урам зоригийг мэдэрч авсан.